Монгол зэрэг инхийг сахиулах ажиллагаанд оролцож эхэлсний 20 жилийн ой болон олон улсын инхийг сахиулагчдын өдөр энэ өдрүүдэд тохиож байна. Эмэгтэй инхийг сахиулагчдаа алдаршуулах, хүндэтгэл үзүүлэх ёслол өнөөдөр соёлын төвөргөнд болж төрийн цэргийн болон хувь сахиулах байгууллагын 400 гаруй эмэгтэй алба хаагч оролцлоо. Монгол улсын ерөнхийлөгч зэвсэг түчний ерөнхий командлагч бүрэлсүг төр ард түмнийхээ өмнө хүлээсэн үүргээ нэр төртөө биелүүлж байгаа эмэгтэй инхийг сахиулагч нарт баяр хүргэсэн юм. Өнгөрсөн жил би Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ансамблийн хурлд оролцоход Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргатай уулзсан. Тэр үеэр манай Монгол улсыг инхийг сахиулах үйл ажиллагаанд маш идэвхтэй оролцож, дээр нь манай Монгол эмэгтэйчүүд инхийг сахиулах үйл ажиллагаанд улсыг урайлан манлайлж тэргүүн гинэдэн ажиллаж байгааг бас Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга тэмдэглэн хэлж баяр хүргэж байсныг энэ сайхан баярын өдөр бас эхлэхийг хүсэж байна. Эрх 6 сарын 16-ны өдөр олон улсын инхийг сахиулагч нар олон улсын инхийг сахиулагч эмэгтэйчүүдийн анхдугаар чуулга уулзалт Монгол улсад болно. Энэ бол бас манай улс юм түүхэнд болж байгаа их чухал үйл явдал гэж бодож байна. Манай ард түмэн Монгол улс хүн төрөлхтний өмнө болон Нэгдсэн үндэстний байгууллагын өмнө хүлээсэн үүргээ нийт төвтө биелүүлж дэлхийн нийтийн амар амгалан аюулгүй амьдралын төлөө бүхий л хүчин чадлаар хүчин зүтгэж ирснийг дэлхийн нийт бас харж бид бүхнээр бас багтаж байдгаа. Өнөөдрийн энэ арга хэмжээнд бас Монгол улсад суугаа Нэгдсэн үндэстний байгууллагын төлөөлөгч олон улсын байгууллагуудын эрхэм төлөөлөгч нар хүрэлцэн ирж оролцсон манай инхийг сахиулагч эмэгтэйчүүдтэй уулзж байгаа та бүхэндээ чин сэтгэлээсээ талархаж байна. Цаашдаа ч гэсэн Монгол улс дэлхийн нэг тайны төлөө та бүхэнтэйгээ хамт зүтгэж ажиллах болно гэдгийг бас хэлье. Нэгдсэн үндэстний байгууллага 2000 онд эмэгтэйчүүд инх тайван аюулгүй байдал тогтоол гарган инхийг сахиулах бүтээн байгуулах үйл хэрэгт эмэгтэйчүүдийг идэвхтэй оролцохыг уриалсан юм. Монгол улсын 872 эмэгтэй албаагч Нэгдсэн үндэстний байгууллагын инхийг сахиулах болон олон улсын ажиллагаанд үүр гүйцэтгэсэн бөгөөд цэрэг хандивлагч орнуудаас эмэгтэй инхийг сахиулагчдын тоогоор 17-р байрт Зүүн Хойд Азад 1-р чагсаж байна. Инхийг сахиулах үйл ажиллагааны бүхэл салбар эмэгтэй инхийг сахиулагчид эрэгтэй албаагчдаа адилхан үүргийн ижил цагийн байдал хүнд хөдөө нөхцөл гүйцэтгэх чадвар гэдгийг баталсан. Эрэгтэй инхийг сахиулагчид ямар нэмүү үнцэг авчирч чадах вэ гэж асуух шалтгаан байхгүй адил эмэгтэй инхийг сахиулагчдын бол эмэгтэйчүүдийн нэмүү үнц санааны талаар ярьцах шаардлагагүй гэж боддож байна. Эмэгтэй инхийг сахиулагчдын анхдагчийн нэг Зэвсэгт хүчний Жанжин штабын сургалт бэлтгэлийн газрын дарга Ганболдын болорт цэргийн дээд цол бригадын генерал цол хүртээснээр Монгол улсын түүхэнд анхны эмэгтэй генерал төрсөн. Энэ нь зэвсэгт хүчний үүрэг зориулалт бий бүрэлдэхүүний бүтцэд гарч буй шин чиг хандлагын илэрхийлэл төдийгүй аюулгүй байдал тусгаар тогтнолын төлөөх үйл хэрэгт эрчүүдтэй мөр зэрэгцэн зүтгэж буй эмэгтэйчүүдийн эр зориг хичээл зүтгэлийг үнэлсэн хэрэг гэдгийг албаныхан хэлж байна.